So you watch him, guys. Just don't be sleepy, so we'll say, we know, yeah, I throw on the iPhone, so start my cafe, so they shoot us up. Yo, they have so, so, in a rotten, I throw on the iPhone, so I'll take the cat's go. Stay in, it's not long for my shit, cats and chish. Oh, mini scenes, yeah, sure. Oh my god. Sensitive error. Oh, close. Eh? Sensitive no more. Oh, now they're fucking be sensitive. Guess how did he? Guess how did he? Guess how did he? Yamaka box system be. Bullusty. Erasty. Erasu, erasu, erasu. What the heck is this ball? Oh, I'm going to take it. I'm going to take it. Oh! I'm going to take it. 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 I'm going to Mindy Tang Huya. Who has a day there? Hogger to it. Who has a day there? Too long, no. I don't know what I'm doing. I don't know. I just downloaded the best new wallpaper apps. There are so many options to choose from. Open here since be some stairs or beer. You say the start computer box at Arna Tomrosna Tomrosn Tomrosn. Ah, you hold him slow some good since you pull Yammer and open show. За тоглоомнуудаа захиалч нь GTA 2 209-ийг захиалч. Тэгээ хаанаас би чи нөгөө тоглоомнуудаа эрүүлдэг байлаа.
Aa, bir şey inçmiş. İnmiş şu an. Keş tatlısı. Eş. Ha, nogoni computer şig umnod nogad agan bi. За мэдхгүй энийг сонгоч. Бүх юмнуудыг шалгаж пресс. Энэ нөгөөний тоглоомд байгаад байгаа хгүй хамгийн гол нь. Тэгэд би шал өөр юмар нь яд үзсэн юм аа. Энэгөө штэ энэ. Энэ штэ ёо. Замд зороо штэ ёо. Бро ёо. Па ийм бол юм бэл үү? Захаал л шүү. Хамгийн хамтхан нь аль нь? Энэ л юм да. Эндээс тэгээд хоёрыг захиалж авчих. Нэгийг л захиалд юм байна. Нэг нь нэг дотор. Эцэг уншиж дуусангаад захиалж тав. Ээ, юу охин бэ? Миний компьютерийг битгий хакер даа дээ. Энэ яах гэдэг та хакер бүнт үү? Яах гэдэг вэ? Миний компьютерийг нэгтэн өнөө хакер дуулаад годлуулах чинь үү цанаар сонсдож байгаа. Эй, ой. Тэд би тэр хэсгийг хасчнаа зооё. Сайн жоохон буухан үг хэлчихлээ гэсэн чинь. Аа, за. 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 За, манайх шинэ YouTube болсон шүү. PC-т болсон шүү. PC ч гэх нэш шинэ PC-г замлах чадахгүй шүү. Энэ бол зүгээр нэг энгийн тоглоом. Green Dream гэнэ үү? What? Юу тоглоод байгаа Dota юм уу? Хаш юм би. Энэ үү юм би. Хогооч авцсан байдаг. Энд дээр л нэг бүдүүн гараад очиж байгаа хэвчээ зоо. Чи яах гээд хүнд явчихин. Цагдаа мөгдөх дээрлэхгүй шүү гэсэн чи бохол ичих. Бохол ичих. За ага юу ч явахгүй юу ч явахгүй юу ч явахгүй. Хаяач. Аа зүгээр явчихдгүү. Наад нэг үү нэг. Аа өөрхий ичих гэх юм л байшин. Өөд хартаа орж ирж юм муухай. Амтд орж ирж явах шиг юм цагдаа үгүй явчихлаа. Би зүгээр CGR л орох гэж явж байгаа шүү дээ. Амдэрс нэг ийм л дөндөө. Ой ой. Их чааж байгаа. Аа. Гахлах шүү дээ. Амдэрс ийм л дөө шүү дээ. Чой бүрэм л ач. Юу лоо, нэр минь бүр. Юу юм? О, бэж оо юу? Бичи, яагаад интернет унтраалаа? Чи. Сатуудад BTS ба. Энэ л байгаа юм чамд. Юу, зоон зоон. Би BTS minor-ыг BTC minor-ыг яаж юм мэдхгүй болохоор би зүгээр өглөө яаж мөнгө олдгоо. Энэ араа нэг юм хулгайлах гэж банахаа уучлаач яах шиг юм те. Чи ой. Йоо бро. Йоо боро. Шо. Яах гэж юм хулгайлах гэж байгаа. Хм? Давраа давраа. Орж ирсэн. Гулгаач гулгаач нарыг шуу занда ингээ гулгаач авчиж чахаа. Тэгэхээр гулгаач авч ирэхгүй үстэй. Юм гулгаалч хүдээ. Гулгаалч хүдээ гэж надад нэг юм гулгаалаад байх юм байна хэлдэг. Дүгээр л нэг хөтэй. Дөө 4 цаг болчих ин дөө.
Энэ яах гээд бүр алсан ч гэсэн амтлаад үгүй. Амтлаад хэ. Энэ яах гээд чи яах гээд байгаа бэ хөшөн? Энэ яа даа алчлахгүй. Чамаа яа гээд алчлахгүй. Чамаа алчгүй. Ой юу юу. Нойл юм уу? Нойл тийш. Би нойл. Нойл дээ орчлоо шүү чиш. Энэ юу аа? Гуан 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 лон гуан ла шуа ла ши. Ши. О. Йо. За. Мөнгө өгч гараа шүү. Мөнгө өгч гараа шүү. О, мөнгө өгч гарсан уу чи? Тэжээ да. Энэ ах бас үдцэн байна. Ой, мөнгө өгч гараагүй юм байж шүү. Уурлаж болохгүй ээ. Ой, мөнгө өгч чи яах гээд байна? Йоо, хажууд бүр. Энэ гахц энэ байгаа. Тэр одоо жоохон. Энэ ах жоохон. Ой. Энэ ахыг алцуулчих. Муухнаас. Өөрхөн төлөө зүгтгэж байгаа. Хүнийг алхаад ийцсэн. За, энэ шиг юу ди? Энэ шиг юу ди? Ой, чи аа. Чи тарийн ингээ цохор би ингээ амар кайф авах гээд байгаа хгүй. Оо! Ямар давчсан нүхтүүд вэ хөөе. Намаа байхгүй хооронд ингээ яд чи тоглолцдог гинэ хөөе. Ой, чи ой. Чи бүгд тоглолоод байгаа юм. Тэр яах вэ? Би мөнгө өгч гараа гэчи. Мөнгө өгч гараарай. А, инженер тоглож байхгүй мөнгө өгчдөг тий. Гарахтаа мөнгө өгснөөр юм мөнгө өгөхгүй гарчдаг тий. А, за за. За мөнгө өгөхгүй гарч болно болно. За мозороо би та нарт агаарыг бэлэглэе. Маа. За, одоо ч инк писиний эзэн хаана? Писин, писик би зүгээр зүгээр л зүгээр. Писиний хүн хаана байна биш ээ? Би та нарт зүгээр үтэн зүгээр үдэрсэн писи тоглох боломжийг олгож байна. Манай бүх тоглох боломж бол 80% амдэрсэн. Та нар үнгүү ороорой. 80% амдэрсэн бүгөөс. Бишээ та хурдан ороорой. Энэ ямар амин хурдан явд юм бэ? Оо за за. 1 цаг бүр секундээр явж идэг шиг. Үнь үе. Хо. А халуун үзэгч. Халуун. Э 25 градус халуун юм биш. Байж ий. Нөө муу хар. Яг хөө. А. Оо найс. Одоо эдэн цаг болж байгаа юу? Одоо эдэн цаг болж байгаа. За 18 цаг болж байгаа. Гэсэн нэг авч. Энгээ аваад үзэгч хийлээ. Энд ингээд тоглох юм чи. Би энд ингээд одоохондоо энд PC-тэй байгаа юм чи. Ингээд ингээд агаж болох юм чи. Уустараа. Ой. Чи яах гээд юм бэ? Өөдөө яаш вэ? Чи ухмаар байна уу? Аа. Тэгээд чи ирээд яах гээд байна? Чи. Чи яаж байх юм аа? Чи үүдтэй. Чи юу яага үнгүү ороод байгаа юм бэ өө? Зүүнч хийнэ син зэрлэг мэс. Бүдүүл юм. Зүгээр ард тоглож байгаа юм тий зүгээр бүдүүл хэрсэл. Энэ нэг зөрнөн. Манай ингээд бизнес болж ирсэн хүмүүс ингээд гайхаж гардаг байхгүй. Та тэгэхээр жоохон сонир шижигтэй л юм байна. Тэгээ та мөнгө өгөөгүй гэсэн үү? Мөнгө өгөхгүй. Мөнгө өгөхгүй. Мөнгө өгөхгүй яа гэх вэ? Ой, ой. Уу, энэ яах гээд байгаа юм бэ? Энэ булгаж ах юм. Дандаа булгаж нь. Хана ухээд байгаа юм зү? Юу булгалах гээд ямар оо юм бэ? Ямар ядчих нь ямар амир адилхан адилхан зэрэг тав. Булгаж нь.
нөгөө юм хулгайч гээ хэлж байгаа нөгөө хулгайч гээ хараад юу хэлж байгаа гээд бодож байна. Үгүй шүү. Би нөгөө нэг хулгайч гээд манай юм хулгайдаг хүмүүс хэлж байгаа шүү. Хулгайч гээ ямар нэг хараад юу шинжтэй үг хэлээгүй шүү. Уурслаарай. Наа я туу. Үний гаднаас нь дүгэлж идэгт. Ой! Чи! Хитэн дагуулж байгаа. За за. Манай PC хаагдсан шүү. PC хаагдсан. Та гарч зүгээр их юм. Аан за. Гарч гарч. Гарчоо гарч гарч. Гэр ундрах нэг хаана идэвлээ. Тогоо химнэ яа. Тогоо химнэ. Ой, тогоо химнэ гэснээс нөгөө нэг тог. Энэ гэрлийг ундраад юм таарай. Энд л өгдөг та. А энэ. За за. Манай хаагц шүү. За байта клоузэд байта симэн гэдэг би гадуур жоохон зугаалнаа хүн явах юм уу гэж яана оо бахан хүн явахгүй гэж хэлээ. За за гэр рүү харъя дөө үнти дөө. Одоо тэгээд өглөө босоход ингээл аа мөрөөр өрөг нь үсч. Эй, манай хоёр давхар дээр за зонтой дөө. Аа, you sleep until morning гэдэг нь мэдгүй мэдгүй сая юу ч үгүй би. Game save гэдэг нь үү? За мэдгүй 17,000 won тайл байна. Доллар тайл байна. Одоо надад идэх юмнууд ийм лээ. Хадгалж идэнэ, хуулахгүй. Donut. Donut-а идчихэл дахиад нэг идэх юм байгаа штэ. Идэх юм байгаа байгаа ба. Энэ минь дээ штэ. А үгүй мэн. Энэ минь байдгүй. Аа, тэр чинь нөгөө нэг ээж болсон гэж байна. Энэ юу юм? Ой. Ой, бэний үү. Ой. Усан дор ил та. Ой, усан дор ил. Тэмээнэ. Энэ яд гөрөө юм. Нууц л өрөө л та. Энэ нүр ангаадгүй. Oh my god. Энэ яд юм. Энэ харахгүй шиг харагдахгүй юм аа. Эй, сто бүгдийг боолгоо гэсэн чинь наалтсан юм биш. За, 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 за. Баяртай. Хүмүүс үүдэхтэй. Тэгээ таалагдсан бол тэгээ лайк, subscribe дарахаа мартаагүй. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Тэр баяртай. Peace out.